Элчээрийн сэргийх чадахуд суурилсан ашиглалтыг нэвтрүүлэх, хөтлөх, үндсэн арга хэрэгсэл болох бэлчээр ашиглуулах гэрээний үзүүлэх сургалтыг Баян Хонгор аймгийн Баянговь, Говь Алтай аймгийн Чандман, Төгрөг, Дарив, Завхан аймгийн Дөрвөлжин сумдад зохион байгууллаа. Үзүүлэх сургалтын гол зорилго нь малчтын бэлчээр ашиглалтын уламжлалт эрхийг баталгаажуулах, бэлчээрийн зохистой ашиглалтыг хэрэгжүүлэхэд бэлчээр ашиглуулах гэрээний ач холбогдлын талаарх зөвцтэй мэдээллийг малчтад хүргэх, бэлчээр ашиглуулах гэрээ байгуулах, түүнийгэ сумын тухайн жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөтэй хэрхэн уялдуулах, хэрэгжилтийг хянах, дадал чадварыг орон нутгийн бэлчээрийн менежментийн ажлын хэсгийн мэрэгжилтнүүдэд эзэмшүүлэх, сонгосон бэлчээр ашиглалтын хэсгүүд дээр бэлчээр ашиглуулах гэрээ байгуулахад чиглэгдлээ. Үзүүлэх сургалтанд аймгийн бэлчээр ашиглалтын холбооны ажилтнууд, сумын бэлчээр ашиглалтын холбооны тэргүүн, мал эмнэлэг үйлчлийн тасгийн мэрэгжилтэн, газрын даамал болон малчтын төлөөлөл оролцлоо. Говийн болон Хангаан нийт нутгуудаар энэ жил хур бороо илбэгтэй, цэцэг навч алгалсан, мал харьцангуй эрт ногоотой залгсан, хүн малын зоо тэнээсэн дэлгэр сайхан зум болж байна хэмээн малчин зам маань сэтгэл дүүрэн ярьж байлаа. Үзүүлэх сургалтыг Баян Хонгор аймгийн Баянговь сумаар эхлүүлж, Баянлиг, Богд, Баянговь сумын төлөөлөл хамрагдлаа. Сургалтыг 3 үндсэн шатлалаар явуулсан бөгөөд эхлээд орон нутгийн ажилтнуудын бэлтгэсэн бэлчээр ашиглуулах гэрээний хавсралт мэдээллийг хянж нягтлах, зарим шаардлагатай хэсэгт нь засвар оруулах, хэвлж бэлэн болгох. Улмаар аймаг сумдын бэлчээрийн менежментийн ажлын хэсгийн цүм нь болох СПАХ-ны тэргүүн, мал эмнэлэг үйлчлийн засгийн мэрэгжилтэн, газрын даамлуудад бэлчээр ашиглуулах гэрээний агуулга, мөн чанар, ач холбогдол, хэрэгжүүлэх ажлыг хэрхэн зохион байгуулах чиглэлээр мэдээлэл хийх, ярилцах, улмаар энэ талаар нэгдсэн ойлголтыг бий болгох. Үүний үндсэн дээр сонгосон бэлчээр ашиглалтын хэсгийн малчиттай уулзаж зохион байгуулж, бэлчээр ашиглуулах гэрээний талаар танилцуулах, санал солилцох, гэрээ байгуулах ажлыг зохион байгууллаа. Бэлчээр ашиглуулах гэрээний талаарх орон нутгийн ажилтнууд болон малчтын ойлголт, гэрээ байгуулах ажлын явц харилцан адилгүй байлаа. Баян Хонгор аймгийнхны хувьд өмнө байгуулсан гэрээнүүд дээр хасралт мэдээлэл нэмж оруулах, түүнийгэ малчтад танилцуулж ойлгуулахад анхаарах, түүний зэрэгцээ гэрээний мэдээллүүдийг илүү сайн нягтлах, наривчлж чанаржуулах нь чухал байна хэмээн ярилцаж байлаа. Тухайлбал өвөлжөө хавржааны гэрчлэгийг давхардуулж олгосон, нэг хүний нэр дээр хэд хэдэн өвөлжөө хавржаа олгосонтой холбоотой асуудлууд их байгаа тул малчтын өвөлжөө хавржаа, цуслан намржааны байршлыг шинчилэн тогтоох ажлыг юуны төрөнд хийхээр төлөвлөд байна. Малчтай уулзах үед Богд сумын Аман ус, Шин ус малчны бүлгийн ахлагчид бүлгийн гэрээгээ хэрхэн байгуулсан, бэлчээр ашиглуулах гэрээний хүрээнд бэлчээр зохион байгуулалт болон малын тоог даацт нь нийцүүлэх тал дээр хэрхэн ажиллаж, ямар үр дүнд хүрч байгаа талаараа туршлага хуваалцсанаар малчтын зүгээс сонирхсан асуултаа асуух, илэн далангүй ярилцах боломжийг бий болгож байлаа. Эдийн засгийн аргаар л зөв мал ийцүүлэх. Тэгэхээр чинь 500-аас дээш малтай хүнээс татвар авдаг болоо, 500-аас доош малтай хүнээс татвар авахгүй байх юм бол хүн малынхаа тоотлох зүйл шүү дээ. Тэрээс өнөөдөр бид борлуу хангалттай байхад бол мал тэгтэй чинь энд өсөхгүй байх юм. Говь Алтай аймгийн хувьд гэрээний хавсралт зургууд болон мониторингийн суурь мэдээллүүд нийт сумдаар бэлэн болсон. Сумын бэлчээр ашиглалтын холбооны тэргүүд сум сумынхаа газрын даамал, мал эмнэлгийн үйлчлийн засгийн мэргэжилтэнтэйгээ харилцаа холбоо сайтай зэрэг нь гэрээ хийх ажлыг бүх сумдаа зэрэг эхлүүлэх боломжтойг харуулж байлаа. Малчтай уулзаж ярилцаж байхад бэлчээр ашиглуулах гэрээг малчтын бэлчээрээ ашиглах эрхийг нь баталгаажуулах маш сайн чухал арга хэмжээ мөн хэмээн малчид ерөнхийдөө дэмжиж хүлээж авч байлаа. Тэрээр малын бэлчээрийн даац тохируулах, зах зээлийн эргэлтэнд оруулах цөөлөх сонирхолтой байдаг хэдий ч малын үнэ хэд доогуур, зах зээл хязгаарлагдмал байдаг талаар ярьж, малын түүхий эд бэлтгэл, үйлдвэрүүдийн шаардлага стандарт нийцүүлс түүхий эд бэлтгэх талаар сургалт авах хүсэлтээ илэрхийлж байлаа. Сургалтын төгсгөлд Говь Алтай аймгийн болон сумдын бэлчээрийн менежментийн ажлын хэсгийн сум бүртээ жишг 1-2 бэлчээр ашиглалтын хэсэг дээр гэрээгээ хийх, гэрээний хүрээнд 1-с доошгүй бэлчээр дээр ачааллыг бууруулах, сэлгэж өнжих арга хэмжээг сумын 2016 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд нэмэлтээр суулгаж хэрэгжүүлэх төлөвлөгөө гарган ажиллахаар тохирлоо. Аяллийн төгсгөлд Завхан аймгийн Дөрвөлжин суманд ажиллалаа. Дөрвөлжин сумын хувьд сумын бэлчээр ашиглалтын холбооны үйл ажиллагаа сүүлийн жилүүдэд зогсон байдалтай байсан. Тус сумын нутагт үйл ажиллагаа явуулдаг Баян Хайрг уурхагаас хэрэгжүүлж буй
биологийн төрөл зүйлийг дүйцүүлэн хамгаалах хөтөлбөрийн хүрээнд иргэн сэргэж байгаа билээ. Өнгөрсөн жилийн үйл ажиллагаагаа эхлүүлсэн бэлчээр эрхлэгчдийн жанчуу хэсгийн малчид бэлчээр эрхлүүлэх гэрээгээ сумын засаг даргатай байгуулснаар өвлжийн хоржооныхаа бэлчээрийг зуны турш амрааж өнжилсэн нь үрдүн сайтай болжээ. Тус баахын малчид гэрээ байгуулсны ачаар өнгөрсөн өвлийн зуудыг ганц ч төлийн хоригдлгүй давсан, мөн гаднаас отрын болон зэрэгэлдээ сумдын мал орж ирэхээс бүрэн хамгаалж чадсан шүү хэмээн озуурхан хэлж байлаа. Жанчуу баахын малчид гэрээт бэлчээрээ зохистой ашиглаж хамгаалаад зогсохгүй, орчмынхоо байгалийн бусад нөөц тухайлбал тарвах янгирийн тоо толгойг нэмэгдүүлэх, мөн чацрагны төглийг сэргээж ашиглах зорилгоор тодорхой ажлуудыг эхлүүлээд байна. Тэгээд одоо өнгөрсөн жил ажилласан хэрэг ингэж явна. Цаг тухай хугацаа. За, хоёрдугаар тайхан хөрөөр хар бүхнээр мэржигдэн ажилдуулаа. Тэр хугацаа нь болохоор одоо 11 сарын 25-наас 12 сарын 10-ны хооронд. Сургалтын явцад дараах зүйлүүдийг ажиглаж мэдлээ. Бэлчээр ашиглах гэрээний ажлыг орон нутагт амжилттай зохион байгуулахад бусдыгаа уриалсан, манлайлсан идэвхтэй лидерүүдийн оролцоо, туршлага юу юунаас чухал байна. Тэднийг улам сайн дэмжиж урамшуулах нь орон нутагтх ажлыг эрчимжүүлэх, доктортой байдлыг хангахад чухал үүрэг гүйцэтгэнэ гэдэг дамжиггүй. Газар зохион байгуулалтын үйл ажиллагаанд зарцуулагдах ёстой газар ашиглалтын татварын 30% нь аймгийн байгаль орчны санд хуримтлагддаг юм байна. Зориулалтаар ашиглагддгүй энэ санг бэлчээр зохион байгуулалтанд ашиглах тал дээр анхаарч ажиллах шаардлагатай байна. Газрын харилцаа геодез зөв зүүн газраас орон нутагт хэрэгжүүлж буй газар байгалийн нөөцийг хамгаалах, зохистой ашиглах зорилтын эрхийг нь бүртгэлжүүлж баталгаажуулах ажлыг бэлчээр ашиглалтын хэсгийн бүтцээр суурлах, бэлчээр ашиглах гэрээтэй уялдуулах тал дээр орон нутгийн мэрэгчлэгчнэр анхаарч ажиллах шаардлагатай байна. Аль ч аймгууд дээр ажиглагдсан нийтлэг нэг дутагдал бол сумын бэлчээр ашиглалтын холбоо, дундын сан зэрэг малчны байгууллагын анхан шатны үйл ажиллагааны талаар малчид мэдээлэл муутай, ялангуяа эмэгтэйчүүдийн хувьд бараг ямар ч ойлголтгүй байна. Малчдын хурал зөвлөгөөний ихэвчлэн багийн төвдөр зохион байгуулагдаг нь малчдын оролцоо хангалтгүй, эмэгтэйчүүдийн хувьд бүр очих ямар ч боломжгүй байдаг талаар ярьж байлаа. Энэ нь аливаа сургалт хилцүүлгийг аль болох малчин өрхүүдэд ойр дөхөм малчны хотгонд зохион байгуулах замаар малчдыг ялангуяа эмэгтэйчүүдийг өргөнөөр хамруулах хэрэгцээ шаардлага байгааг харуулж байна. Орон нутгад аймгийн бэлчээр эрхлэгчдийн холбоо, сумын бэлчээр эрхлэгчдийн холбооны тэргүүнүүд өөрсдийгөө ногоон алдаслын ажилтан гэж ойлгодог, ярддаг нь малчдыг нэгтгэх, малчдын байгууллагыг хөгжүүлэх, доктортой байдлыг хангахад сөргөөр нөлөөлөх талтайг анхаарах нь зүйтэй болов уу? Ороо элбэг намаг шалбаа гихснээс ус аварч сууж 10 орчим километр явган явж тусламж дуудах, мөн улс төрийн сонгуулийн үетэй давхцснаас зарим сумдад ажиллах боломжгүй болсон зэрэг бэрхшээл тохиолдож байсан хэдий ч сайн жолооч болон орон нутгийнхныхаа итгэц төлөөр бидний ажил бүтэмжтэй байлаа. Хамтран ажилласан та бүхэндээ баярлалаа.